За. Эрчүүдийн тухай ярил л да. Эрчүүдийн нууцхан хүслээдэг. Тэр нь болохоор юм бэ? Татна л. Би бол энэ сэдвээр хизэж ярихгүй гэж боддог байсан. Гэтэ нэлээд олон зүйлийн талаарх дараа муу гэж үзэхдээ ч хамаагүй энэ сэдвээр барьж авсан бохгүй юу? Тэгээ энэ сэдвийг ярьснаас болж хараа гэрээ хаад үздэг. Тэгээ найз нөхдөд шаалдаг. Тэгээ чи одоо яг ийм зүйл ярих юм уу гэж хэлэгддэг байхгүй юу? Бид цаах зөндөө боддог байсан л та. Ер нь заавал дотн харилцаа гэлтгүй зөө. Яг одоогийн ярьж байгаа номоо ер нь нуртнаас мас гэждэг юм бодох хоосоо эхэлж явах үедээ гэсэн үг шүү дээ. Одоо ч хаяа боддог л тоо. Чи ер нь яг яах гэж юм зүйл хийх юм бэ? Чи зүгээр бусдын шиг байж болдгоо юм уу? Эсвэл чи мөнгө л бодоод яваад гэж болдгоо юм уу? Тэ. Яг хүнд бас нэг төрлөх хүсэл мөрөөдөл гэж яддаг байх. Үнээсээ байдаг зүйл гэж яддаг. Яг нь дотоод тэр дуу хоолой нундардгүй учраас одоо хүртэл энэ зүйлээс шантарлахгүй тасралтгүй эсэрлэдэг. Тэгээд ичих гэдэг зүйл байсаар байгаа. Гол нь гэхдээ ягаад энэ сэдвийг харин ярих хэрэгтэй юм бэ гэхээр энийг хайдаг байхгүй юу? Гэтэ хайгаасаа хаанаас хайд юм бэ гэхээр олон эмэгтэй хүнтэй харьцаж үзэнгээ хайдаг, эсвэл аригт дарснаас хайдаг, эсвэл зодтолдож үзэж хайдаг. Жихэн ир хүн болох гэж жихийн тулд, жихэн мундаг байхын тулд. Тэгээ жихэн тэгээ одоо монголоор ярих юм бол жихэн сүргийн маллаа, жихэн одоо азарган чон, азрах ч юм уу тэ байхыг хүсдэг байхгүй юу? Энэ яг буруу биш байх. Гэхдээ энэ буруугаар илэрснээс болоод дээрээс нь эн чинь хорооны ертөнцийн дээр дандаа эрэгтэйчүүд амьдардаг шүү дээ. Эмэгтэйчүүд бас амьдардаг тийм үү? Тэгэхээр ингээд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харилцааг бие биенээ бүтээж байгаа нөхцөл төр эмэгтэй тал нь мундаг байлаач эрэгтэй тал нь тийм ингээд амтналаг байгаад ах юм бол яг дагаад сургаал явчихна. Тэгэхээр энэ харилцаа хэзээ төгс болохгүй байхгүй юу? Тэгэхээр ер нь бид нэр амтналаг байдлаа зүгээр гүйсэн үедээ бид нар яг соён гэгэрч чаднаа л гэж хэлэх гээд байгаа. Тэгээд тэр нь та нарыг харин хэлсэн шүү дээ. Би та нарыг амьдралаас хол болох гэдэг юм биш ээ. Ууланд суугч байгаа юм шиг амьдруулах гэдэг юм биш ээ. Зүгээр л илүү төгс байглаас өгөгдсөн тэр хөгдлүүдээрээ дамжуулаад суралцаач гэсэн тийм үү. Яг одоо 3 минутын бичлэг багтахгүй ч гэсэн мэдээж харин хэлсэн шүү дээ. Эрэгтэй хүний бэлгийн энергийг хамгийн зөвөр ашиглах явдал бол өрн таран хийж цацас дуусгах биш, эсвэл зүгээр л барих биш, харин хуургах явдал юм аа. Энийг оюун ухааны энерги мөн бие махбодын энерги болгож хуургах явдал, илүү бүтээлч энерги болгож хуургах явдал нь хүнийг илүү урагшуулдаг. Тийм болохоор бид нар энэ замыг яг нэг хөнгөлтөө нийтээр яг зөвөр олчих юм бол илүү хэрэгцээтэй байх гэдэг тийм санааг дэвшүүлэх гэж байгаа байхгүй юу? Тэрнийхээ төлөө л ингээ хүмүүс шоололж байдаг, ад үзэгчээдэг, өөрөө ч хүртэл хичээ явж байдаг тийм байгаа даа. Тэгээд амтай болгоно л бурхан гэж яддаг болсон. Амтай болгоно бас дотны харилцаа заадаг болсон. Гэхдээ данс тэлэр чинь ихэнх нь буруу багш нар байж магадгүй шүү. Яг одоогийн минь над шиг биш. Энэ дээр бол би яг бардам хэлнэ. Яг ийм зөв зам санал болгохоос илүүтэй тойруугаар завхаар л болон гэр бүл салалт гэх мэтчлэн зүйлсийг санал болгосоор л. Тэгэхээр илүү өсөв байгаасаа, илүү зөв ойлголцоосаа, тэгээ илүү над шиг олон алдаж биш, бага алдаж суралцаасаа гэж хүсэж байна. Ингээ хэлчихвэл бас буруу болох юм лээ. За зэгцээ хөгжилтэйгээр бичлэгэд бас баяртай. Би уулын тийм бас өдөртөө биш. За баяртай.